За сайн мэцхан уу дөнгөж сая бороо ороод намчлаа. Ягаад ч юм амар гоё дугуун юмар санагдаад Маппугийн гүрнээс урсдаг ориглуур үзгээ явж байна. Тэгээд харины дугуй түрээсийн газраас бороо ороод норцсон штт. Гараар аларчий да. Энийг шууд quarantine хийгээл тэгэл түрээсчтэй. Борооны дараах тэнгэр юм аа. За бороо л битээ оросоо да. За энэ бол төгсөм юу онжи. Бороо ороод байна. Цаашаа явах болов. Чи. Тэгээ мэдээч цаашаа явсаа. Пионы чом ороод масаажуулаа. Тэгээд цаашаа явнаа. За тэгэл хүмүүс амар их дугуй унан ороод хүмүүс амар их гүйдэг болцсон байлээ. Одоохондоо ч гүүхэд арай л амар халан байгаа болохоор жоохон сэрүү орох юм бол оройд угаасаа гүйдэг болно гэж бодож байгаа. Ойр дугуйнаагүй мэдгүй булчмөр амар өвдөдөх юм буцах дандаа жоохон зовох юм шиг санагдаж явчлаа. Тэнэс нөгөө бас урсдаг байхгүй чухтарчлаа. Дараагийнх нь зөө өөш өөдөө гарч чаддгүй түрээ явчихна өө. Бороо орохоор энэ минь чи ингээ хаачд шүү дээ. Тэгээд энэ газарт ирэхэд заавал дугуйгаар биш бас метрогоор ирж болно. 4-7 9 шугны Кусукос терминал дээр буугаад 8-1-р гарцаар гарахаар байдаг шүү. За ингээд сарны гэрэлтэй усан ориглолоор ажиллаад эхэлчлээ. Яг гүүрэн доогороосоо бол яг ингэж харагддаг. Нийт урт нь бараг 1140 м урттай. Тэгээд дэлхийд хамгийн уртгүй усан ориглолтой гүүрээрээ Гиннесийн номонд бас бичигдсэн юм байна лээ. Одоо энэ харагдаж байгаа тэр ус гарч байгаа хэсэг нь бараг 380 гушуунаас усны урсгал гардаг гэж байсан. Баргийн усыг шахахтаа 190 тонн ус урсгаж ажилуулдаг гэж байлээ. Синхэр лагу бүтээлгэн шүү. Тэгээд энэ гүүрэн доороос харах, хажуу талаас нь харах, ардаас нь харах ингээд өөр мэдрэмжүүд бас өгд юм лээ. Солонгост амьдардаг энд ирж байгаа бол заавал энд ирж үзэх хэрэгтэй юм шиг санагдсан шүү. За тэгээд доороос нь ингэж харахаар ийм гоё харагддаг юм аа. Тэгээ орой 7:30-аас эхэлдэг хамгийн ихний ориглох цаг нь. Дараа нь 20 цаг, 8 цаг, тэгээ 8:30, 9 цаг гээд хамгийн сүүлийнх нь дуусч байгаа. 30 минутын зайтай 4 удаа оргилдог. Нэг жилийн өмнө бас нэг иржсэн. Тэгээд яг 9 цаг өнгөрцөн байгаад яг холоос хараад дэрэгтнээс нь харж чадаагүй. Доор нэм завтай хүмүүс ингээл үзүүлээл хүмүүсийн үдийг баясгаж байгаа юм да. За ингээ хагааны ирэг дээр байдаг залуучууд амар их болдог. За одоо ийшээ бол дугуйд орчлохгүй заавал ингэж парклна. Алхаад ороод ийшээгээ гой хоол ундны газар байгаа ууж идэн. Яг хангааныхаа хажууд бол трасмрастай гой газар байдаг. Ийшээ оридоо ирснийх юм олж ой.
болдог юм байна. 6-аас 8 хүн суух боломжтой. Төгсөөм Иванжигоос галуун цуудаг боллоо. Өөрөнхий завинд цуудаг байх нэ. Энийг түрээслэхэд нэг 60-аас 80 мянга үйд юм билээ. Дотроос ингээд хоол ундаа идээд нэг цаг 20 минутын турш ашиглах боломжтой юм билээ. Мэдээж бас эдгээр завуудад бас сууж олон түрээслээд үнэн нь одоо өөр байдаг юм билээ. Үнийх нь мэдээлэл очиод бол боломжтой. Хоол цагаалаад байгаа юм билээ. Зүгээр санагдав.